Нийт 220 гаруй хууль зүйл залтуудыг нэгтгэн батлсан зөрчлийн хууль болон зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль 2017 оны 7 сарын 1-ний өдрөөс мөрдөгдөж эхэлсэн. Хууль хэрэгжиж эхэлснээс хойш гүтгэх замын хөдөлгөөний дүрм, гэр бүлийн хүч эрхилэл, байгаль орчин сүйтгсэнтэй холбоотой зөрчлүүд маш ихээр бүртгэгдэж, 2018 онд л гэхэд 1,507,000 зөрчлийг прокурорын байгууллагаас хянаж шийдвэрлэж ажилласан байна. Дээрх зөрчлийн хэрэгүүдийг бүртгэх хяналт тавих ажиллагааг 66 прокурор гүйцэтгэж байгаа бөгөөд нэг прокурорт ногдох ажлын ачаалал эрс нэмэгдээд байгааг хэлж байна. Хуучин одоо төрийн хяналт шалгалтын ажил эхлэхээс хүмүүс маань тэр захиргааны актыг зөрчсөн зөрчлийг илрүүлээд зөрчлийг илэрсэн цагаас ахуулаад одоо яг хууль заасны ажиллагаа явуулж энэ ингэж зөрчил гаргасан байна гэдгийг тогтоож тогтоосныхаа эцэст энэ зөрчлөлт нь холбогдох шийдвэр гаргах ийм ажил хийж байгаа. Ажлын ачааллын үүдэл их байгаа. Тэгээ нэг бас эрх албан байгууллагууд маань бас харгалз үүсэх баха. За яг хуулийн хувьд бол бас төрөл бүрийн асуудал байгаа л да. За нийслэл дүргийн хэмжээнд бол нийт 150 гаруй байгуулгын 3669 эрх бүхий албан тушаалтны шалгалт шийдвэрлсэн хэрэг материал тэнэл тавин ажилтдаг. За өөрөөр хэлэх юм бол 2018 онд иргэдээс ирүүлсэн гомдлын дагуу болон хин шалгалтын явцад илрүүлсэн нийт 250,000 гаруй хэрэгт прокурорын байгууллагаас хяналт тавин ажилласан. За 2019 он гарсаар бол тухайн тоо өмнөх оны мөн үетэй харьцуулах нь бол дараа 6% өссөн байна. Энэ тоо нь өөрөөр хэлэх юм бол манай прокурорууд гişний хачаалтаа ажиллаж байгааг харуулж байгаа юм аа. Прокурорын байгууллага прокурордын ажлын ачаал ингэж нэмэгдсэн учраас зөрчлийн хуулийн зарим зүйл заалтуудыг эргэж харж өөрчлөх хүсэлтийг улсын ерөнхий прокурорын газраас хууль зүйн дотоод хэргийн яамд 4-5 удаа хөрвүүлжээ. Тухайлбал хамгийн сүүлийн том мэдээгээр хамгийн их бүртгэгдэн шалгагдаж байгаа гүтгэх гутаан доромжлох зөрчилтэй холбоотой Сүхбаатар дүүргийн прокурорын газарт ерөнхийлөгч 3 удаа, улсын хурлын гишүүдээс 10, төрийн өндөр албан тушаалтнаас 34 удаа хандсан байна. За 2018 онд 24 иргэнд тус бүр 2 сая, 25 сэтгүүлчэд тус бүр 2 сая, 3 хуулийн этгээд тус бүр 20 сая төгрөг нийт 35 гүтгэх зөрчлийн хэрэгт шийтгэл ногдуулжээ. Хуулаа сайжруулах асуудлууд нэлээ олон байгаад ойлгын л одоо юу гэдэг нь улгайлах зөрчил гэж. Улгайлах зөрчлийг маань одоо хуучин бол эрг үйлээр эргэнгийн тэргээр зөвцүүлдэг байсан бол одоо 300,000 төгрөгөөс доош шохиртой улгайлах зөрчил гэж үзээ зөрчлийн үйлээр шийдэгч шин. За энд бол одоо асуудал байна. За дээрэс нь одоо юу гэдэг нь гүтгэх асуудал гэж байна тийм. Одоо гүтгэх гэдэг бол бас нэлээд одоо нийгмийн анхаарлыг татсан. Магадгүй одоо манай сэтгүүлчдийн бас нэлээ анхаарлын төвд байдаг юм сэтгэв байж байна. За энэ гүтгэх гэдэг асуудал одоо ер нь зөрчлийн хуулиар зохицуулагдаа явах нь зөв юм уу буруу юм уу? Тэгэхээр энэ асуудлыг бас одоо нийгмөр болгоо цэцлэх шаардлагатай. Ер нь бол ингээд хууль тогтоомжийг боловсруу болгох чиглэлээр бол нэлээд олон асуудал байгаа. Тэгээ энэ асуудал болгоно бид нар бол хууль тогтоогчд хөргүүлэн за хууль зүйтдэргийн юмд ав хөргүүлсэн. Өнөөдөр прокурорын байгууллагын зөрчлийн хэрэг бүртгэх ажиллагаанд хяналт тавих ажил хариуцсан прокуророуд нэгдсэн зөвлөгөө хийсэн бөгөөд зөрчлийн хэрэг шалгаж шийдвэрлэхэд учирч буй хүндрэл бэрхшээл зас залруулах асуудлуудыг прокуроруудаас сонсож нэгтгэх юм.